Цагаан сарын гэж нөгөө тавгийн дэдсэгөө айгуу удаж чинь гэсэн бас Монголд байгаа юм шиг мэдрэмж авч. Айгуу тийм гоё үнэртэй. Гоё үнэртэй. Ичмэр л. Сэтгүүр ангидаа Японд ирсэн гэсэн үг Тий, үү? би Ахлах сургуультай. Жохон ирсэн биш үү те? Үйлэл явж ирсэн. Ард үзүүлэл ийг болцсон. Тэгээ ирэл анх удаа Японд ирэл. Өстө хөгөөж ирсэн. Хөгөөж ирсэн. Тэгэж их бэлтгэл эдэр хийж үзээгээс үг чи гинт хамт өдрөөл бэлтгэл хийгээл. Монголынхаа юуг хамгийн их санаж байна? Би ер нь Монголын зуныг их санддаг шүү дээ. Тэнгэр рүү гараад од хараад дэвтэх шиг сайхан байхгүй. Хүн чинь сэтгэлийн амьтан шүү дээ, тий? Тэг хүн бол сэтгэлийн Тий, сайхан эх орондоо ирсэн юм шиг мэдрэмж аваа, сайхан дээл хувцас өмсөөд Монгол өв соёл Монголынхаа тухай ярилцаад цагаан сарыг аврагдаа бэлэглээд сэтгэлийн өргөчих юмсан гэж Тий, хичээсэн. баярлалаа. Би үнэхээр гинтим байла надад цагаан сарыг надад авчирч манад одоо ингэ битгэлээ сууж байгаа надад маш сайхан байна. За баяр болж байна. Аваргаас айдууны мэдлэгээ хүсэж байна. Чи амар саналаа ш. За нөгөө түрүү иржсэн шүү дээ. Нөгөө ямар ч хүний Монгол хүний дотор ийнэр чавлан байдгаа гэж гэдэг шиг. Махимпикс хувьцаат компани. Үндэсний бахархал Монгол баан.